За сайн байна уу? Podcast Mongolia Book Cafe. Пэйж маань анхны бөгөөд хамгийн анхны контент болох бид нар сэтгэл зүйчтэй ярилцъя гэдэг ийм дугаар эхлэхэд бэлэн боллоо. За энэ удаагийн дугаараар буюу цаашид энэ дугаарыг байнга тогтмол авч явахаар өнөөдөр өрөг дээрээс хоёр зочингоо танилцуулъя. За нэг нь бол сэтгэл зүйч Амина. Сайн байна уу Амина? Сайн байна уу? Энэ подкастыг сонсож байгаа та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За дараагийнхаа маань сэтгэл зүйч Чома. Сайн уу Чома? Сайн байна уу? Та бүхэнд өнөөдрийн мэндийг хүргэе. За бид хэд юу гэж тохирсон бэ гэх юм бол 7 хоногт нэг удаа заавал сэтгэл зүйчтэй болон гэж подкастыг гаргаж байгаа. За энэ удаагийн тэгээд цаашид бол тоёр маань энэ булнга аваа явна гэж би бодож байгаа. Би бол зүгээр ингээд нэг юм гоё интродакшн болгоод тоёрыг гоё танилцуулаад өнөөдөр хідүүлээ нэг чөлөө сайхан ярилцлага хийчихэд тэгээд дараа дараагийнхан дугаар дээр таарч очноо ураад өөртөөхөн тэг найз нөхөд эсвэл мэдгүй хэн байж болох юм тэр хүмүүсээ ураад ингээд сэтгэл зүйн чиглэлийнхаа ярилцлагыг хийгээд явна гэж би ойлгож байгаа шүү. За, тоёроос энэ сайхан юу вэ? За, тэгээд эхний нэвтрүүлгийн хөтлөгч болж байгаа тань маш их баярлалаа. За, тэгээд цаашдаа бол яг ийм сэтгэл зүйн болон хөтлөх болсондоо бид хоёрын хувьд бол маш их баяртай байгаа. Яа, тэгэхээр яг ийм сэтгэл зүйн одоо боловсрал олгох яг контент Монголд ер нь жоохон дутмаг байгаа юм шиг санагддаг. Тэгээд өөрсдийнхөө хөтөлтөй пэйжэрэч гэдэг юм уу, хувийн фейсбүүкээрээ лайв хийгээд л тэ нэг жоохон тэтгэн нэг хитгэн хүний хүрээнд л мэдээлэл өгдөг байсан бол одооноос эхлээд маш олон залуучуудад, маш олон бас энэ подкастын хүмүүст одоо энэ мэдээллийг өгч чадаа маш их баяртай байгаа шүү. Бидний танилцсан төгч юм бас их сонин шүү. Би энэ хоёрын лайвыг үзээд за найзуудаа танилцъя л гэж хэлсэн. За бид хоёрын нөгөө лайв хийж байгаа харангуйтай арайчтай энэ тоног төхөөрөмж нь бас арайчтай гэж хэлсэн. Гэтэл яг ингээ мэрэгжлийн институтэд бас хийх болсондоо үнэхээр их баяртай. За би ч гэсэн хоёрыг амар гоё эргээр хүлээж аваад ингээ бидэртээ хамтарч ажиллахаар болсон бас баяртай байгаа. За ерөнхийдөө юм байна. За тэгвэл яг өнөөдрийн хүрээнд чөлөөд ярилцах гээд байгаа тийм ээ. Би бас бодоод байна л да. Сэтгэл зүйчдийн хамгийн их одоо тоёрын одоо үйлчлүүлэгчүүд юм хамгийн их тулгардаг асуултууд юу байдаг вэ гэж эхлүүлэх сонирхолтой юм болов. Чамайг л хөө хосын харилцааны талаар. Хосын харилцаа, залуу хосын харилцаа. Үгүй одоо насны өөрчлөлгүйгээр ер нь бол хосууд залуу хосч байна, хөшөө хосч байна, олон жил амьдарсан ч байна, ганц бие хүмүүс ч ер нь би хэрхэн яаж харилцаа тогтоох вэ гэдэг дээр амар очлоо. Одоо нэг би болохоор яг нэг юм хүнлэнгийн нүдээр л харж байна л да яг мэрэгжлийн бус байдлаар. Тэрний үүхээр одоо ингээд би буруу бодож иж магадгүй өмнө одоо энэ корона байхгүй байхад тийм ээ ингээд оройн цагаар паб лаунж гэдэг юм тийм газруудаар эмгтээчүүд дээр дүүрсэн ширээ их байдаг. Тэ эсвэл эмгтээчүүд их гардаг ч гэдэм үү. Тэр нь буцаагаад юу юм бэ хэр сингл эмгтээчүүд их байна гэж яригадаад байгаа. Тэр яа одоо хэр байна вэ? Яг та яд юу гэж бочон тэр талаар. Сингл эмгтээчүүд. Тэ. Гэдэг мэдхгүй. Яг үнэндээ бол яг сэтгэл зүйн зөвлөгөө үйлчлэгээ авах гэж ирж байгаа хүмүүсийн хүсэн зарчмаараа ярих юм бол эмэгтэй хүмүүс нэлээд байдаг. Нэлээд байдаг тий. Тэгээд эмэгтэй хүмүүс илүү их яг уу сэтгэл зүйн хэрэгцээгээр ярилцах хэрэгцээ их байдаг. Тэгэхээр магадгүй тэр хэрэгцээг хангахын тулд найзуудаараа уулзах нь илүү илдэг байх. Яг энэ гой хэлж байгаа байхгүй. Тэрний үүхээр эмэгтэйчүүд илүү хоорондоо ярилцаж чаддаг. Тэгээ бас мэдээлэл хоорондоо солилцож чаддаг. Тэр нь тодорхой хэмжээд нөгөө стресс гэдэг юмыг багасгаж яадаг тий. А гэтэл ирчүүд ямар нэгэн байдлаар тийм уулзалт хийж чаддгүй юм байна. Одоо чинь та яд харсан бол сүүлийн үеийн статистикаар одоо би яг сайн санахгүй байна. Эрэгтэйчүүдийн амиа оролт амирх байна гэсэн. Хүмүүс одоо хошигнж яриад байдаг шүү дээ. Тэр чинь юу ихэр нэг уулзч чаддгуу да гэж би ойлгоод байдаг байхгүй. Би ч гэсэн ингээд бодохоор найзуудтайгаа зүгээр ингээд нэг юм ширээний асуучаад юм яриа суучаснаа сандгүй. Тэ зүгээр л яг заавал нэг уулзгаараа нэг ууж идэл ингээд явж идэх гэх юм зүйл юмнууд болоод байдаг. За дөрөв чом байсан шүү дээ. Хосуудын харилцаа гэдэг аа. За хосуудын асуудал одоо яг ямар төвчөнд байгаа даа? Яа юунаас болоод тийм асуудлууд гарч ирээд байна? Хосуудын харилцаанаас уртад нэг юм хэлгээд сайн нэг хүсийн зарчмаараа эргэж хүмүүс илүү амиа орлоод байгаа юм шүү дээ. Аа за. Тэрэн дээр юм нэмж хэлмээр санагдлаа. Наа за тэгэл. Ягаад одоо Монголд одоо тэр амиа орлолд эргэж хүмүүсийн өндөр байгаад байгаа шалтгаан хүмүүжлтэй холбоотой байгаа байхгүй юу? Нөгөө уламжлалт тогтолцоо ирхэн үйлдэг гэдэг байдлаас ирхүн юм чинь одоо хүчтэй байх хэвээр ирхүн юм чинь гондолтгүй байх хэвээр чи зүгээр хатуу ширүү одоо бүх зүйлийг ингэж баатарлахаар тавах хэвээр гэдэг ийм зүйл нь эргээд ирхэн дарамт болоод байгаа байхгүй.
Аа зөв зөв. Тэгээ тийм учраас хүнд сул дараа байдлаа харуулахыг хүсдэггүй. Ерөөсөөл гол онцлог. Тийм болохоор өөртөө тулгарч байгаа асуудлыг илүү нуудаг гэх юм уу? Аа. Илэрхийлэхдээ жоохон бүрэн. Тэгэд хүүхдүүдийг тэгдэгчтэй жоохон махтана. Аа, ир хүн байж очи юунд маяглаад байгаа юм гэдэг. Шургаж унсан бол өөрөө унсан хөхтэй үлгэрийг ингээл хаачдаг тий. Тэгмээ тэр хүүхдээ эмоцио илэрхийлж чадахгүй байснараа за би ер нь юм хэлэх хэрэггүй юм байна гэсэн ойлголтыг автоматар аваад эхэлдэг. Аа. Тэгэл дахиад нөгөө нийгмийн хэм хэмжээ гэл яригадад явбал. Энд бол мэдээж маш өргөн юм байгаах тийм ээ. Гэтэ яг нөгөө нэг би бодохтой зүгээр яг нас би хүрсэн ирчүүдний ирчүүд дэргээ дэнгүүд мэдээж тэр нь бас хар багийн хүмүүжлээсэл улбалал олон жил явцсан байнал гэж ойлголоо тийм ээ. За окей, тэгвэл тэр хосуудын харилцаа. Хосуудын харилцаа гэдэг юм чи бас их сонирхолтой сэдв гэж би боддоо штэ. Аа, тэгээд дахиад яг ингээд ер нь альва асуудлыг ярих гэхээр заавал нэг юм үе шаттай болчиход байгаа байхгүй. Ганц би байлаа, хостой боллоо. Хүмүүжил боллоо. Эсвэл хүүхдэд нөгөө хүүхдтэй хосын харилцаа гих мэтчлэн цавраад явна. Тэгэхээр яг хандас нь эхэлж ярих аа. За зөө наадга чинь тэгвэл яг аль хэсгээс нь сонирх юм бэ? Яг дундаж насны одоо юу бодлоо да нэг хоёр хүүхэдтэй, эсвэл нэг хүүхэдтэй те дундаж насны хосууд одоо жишээ нь юу юм бэ? 25-аас 35 насныхаа. Тэр болох уу? Англиж. А эсвэл бол гурлаа ингээ одоо нэг хосын харилцааны үе шат гэж байдаг байхгүй. За. Тэгэхээр ерөнхийдөө сэтгэл судлаачид хосуудын харилцааг 7 үе шатаар ангилж үздэг. А за. Энэ бүх хосын харилцаанд хамааралтай байдаг байхгүй. Ерөөсө ганц хос энэ үе шатыг тойрч өнгөрнө гэсэн ойлголт байхгүй. Над дээр дурсах юм уу? Тэгэхээр энэ 7 үе шаттай нэрлэе. Тэр хооронд нөгөө нэг за ганц бие байгаа биш одоо нөгөө хүүхдтэй хосод нэг иймэрхүү байдаг. Хоёулхнаа байгаа хосод нэг юм байдаг. Залуу хосод нэг юм байдаг гэх мэтчлэн ярилцаа явах. Тэгвүү. За тэгээ. За тэгвэл юу яа л та? Би одоо хэд хүү шат дээр явж байгаа юм бол гэдэг бас сонирхмаар санагдаад. За тэгэхээр та ярьж байгаа хооронд ингээд бодоод үз. За өөрөө өөрийгөө ол гэж юм биш үү? Өөрийгөө. За. За тэгэхээр та сая хэлжсэн шүү дээ. Хосууд ялангуяа залуу хосуудын ийм 2 жилийн хугацаанд хооронд өргөцсөн байвал айтаахан. Тэрнээс хойш 2 жилээс хойш болохоор тасаад хоорондоо маргалтад эхэлж байна гэж хэлсэн шүү дээ. Тэр яг үнэн. За тэгэхээр яаж үнэн болоод байна вэ гэхээр хосууд 7 үе шатыг давхтаа хамгийн ихний үе шат нь дурлын үе буюу балсарын үе гэж байдаг байхгүй юу? За. За энэ нь ерөнхийдөө 2 сараас 2 жил үргэлжилдэг. Ер нь дээд үргэлжлэх хугацаа нь 2 жил байдаг. Гэхдээ монголчуудын хувьд хамгийн дээдлт нь 2 сар үргэлжилдэг. Аа. 2 сар л үргэлжилнэ. 2 сар л хоорондоо бибиндээ хайртай дуртай тий хамаг бүхнээ зориулсан иймэрхүү байдалтай байдаг. Шалтгаан амир хордон нэг нэгэндээ тасаад одоо тий уусалт явагдаад эхэлдэг байхгүй. За энэ үедээр ер нь гол онцлог нөгөө тэр хүн л байхгүй болвол тий энэ скол бол энэ хүн л байх юм бол миний амьдрал ер нь бол болно. Энэ хүнтэй байхад л одоо би гэр бариад амьдарсан ч чадна тий. Юу ч таван тулсан энэ хүн байх юм бол болно гэж үздэг тэр үе. За энэ үе та тоолсон мэдтэй. Наад зах нь дуулцсан шүү дээ 2011-ээс 13 он гэдэг. 2 жилийн хугацаанд. Яг 2 жил. Яг 2 жил. Ягаад гэвэл үерхэд баг 3 жилийн дараа хөвгт болсон баг шүү. За. Өөр юу вэ? За дараагийн үе шат нь амина юу гэж бодож байна? Дараагийн үе шат руу орохоос өмнө энэ үе шат руу орохоос өмнө энэ дорлын үе шат өсвөр насны хүүхдүүд дээр та ялангуяа яг эсрэг хүснийхээ хүмүүстүүдийг сонирхож байгаа юм те амир их байдаг байхгүй юу? Хосууд маань ерөөсөө тэр юм дурлж байгаа үед л энэ бол хайр яг энэ чигээрээ тасан дуртай үргэлжлэн гэж бодоод байдаг. Аа тэр нэг гал халуун байх үе урт хугацааных гэж ойлгодог байх юм шүү. Тасан дуртай энэ хүн надад харин одоо ингэж хандж байгаа хандлага нь өөрчлөгдөхгүй би чинь хүнийг харилж байгаа хайр хизээч өөрчлөгдөхгүй гэж боддог. Яг энэс эхлээд алдаа гарч эхэлдэг. За окей. За байж. За тэгвэл одоо яг алдаатай тулгарсан хүмүүсийн одоо нэг сэтгэл гутралын үе шат гэж байгаа гэдэг ойлгож байна. Би зөв тайлбарласан уу? Нэг тийм хүмүүс одоо та хоёр дээр маань хэрэг хэрдэг бай. За ер нь бол ингээд харахад байна шүү дээ. Яг одоо Монгол хосуудын байгаа байдал гэдэг юм уу яг зөвлөгөө авч байгаа байдал нь арай өөр тал руугаа онлоос арай зөрөн гэдэг ч юм уу ингээд бусад орноос арай өөр байгаа байхгүй яг юугээр өөр байна гэхээр манай Монгол улс чинь саяхан 30 жилийн өмнө арай өөр нийгмийн шилжилт хөдөлгөөн болсон үеэр тэр үед байсан хүүхдүүд
Өнөөдөр яг 30 настай, 35 настай. А за, манайс үе. 28 настай гэдэг ч юм уу, тийм. Ингээд яг тэр үедээ хүүхдүүд байсан хүмүүс өнөөдөр гэр бүл цохоогоод явж байгаа хгүй яг зөвлөгөө аваад. Тэгэхээр яг эмэгтэйчүүд яг хөвчлэн юун дээр илүү сэтгэлцэн асуудалтай байх гэхээр эрэгтэй хүнтэй яаж харилцахаа мэдтгүү. А яагаад гэхээр нэг бол аав нь байхгүй. Аав нь эсвэл архичин. Эсвэл аав гэдэг ч юм уу гэр бүлдээс эрэгтэй хүмүүсээс ямар нэг байдлаар сэтгэлцэн хүчрхийлэлд автчихсан. За ингээд нөгөө эрэгтэй хүнтэй харилцах харилцаан дээр дандаа доголдол үүсчихсэн учраас эрэгтэй хүнд итгэх итгэл байхгүй. Рол модель байхгүй болсон. Рол модель байхгүй. Тэгэнгүүт а одоо нөгөө эмэгтэй хүмүүс за эрэгтэй хүнд юу нэгтгэж хэрэггүй маань тэгэхээр юу би амьдралаа авч явах хэрэгтэй байна гэд илүүх нөгөө одоо бардам гэдэг ч юм уу эсвэл яг өөр өөр амьдралаа өрөлд босгох хэрэгтэй гэсэн юм дүр зураглалыг би болгоцсон эргээд амьдралаас ачааг их аваад байна. А дээр нь ээжийнхээ бас амьдралыг давтаад байна. Ээж нь л амьдралыг нь ерөөсөө тэр чигээр нь авч явж байгаа учраас нэг иймэрхүү дүр зураглал маш илбэг байна. Тэр яг нөгөө хосуудын харилцаа гэд ингээл харангуй цаа тэгвэл эрэгтэй нь яагаад ангид эрэгтэй хүмүүс нь боловсралгүй байгаад байна. Аа. Яагаад тэгэхээр эрэгтэй хүнийг бол эмэгтэй хүүхдүүдээ за одоо хичээл сургалтанд хүний дор оруулахгүй гэд боловсрал эзэмшсэн эргээд харсан чи эрэгтэй хүүхдүүд нь бие даагаад эртнээс явчих гэд аль хэдийн гэрээс өгөө явуулсан ч юм уусгүй боловсрал нь анхаараагүй улмаас яаж эмэгтэй хүнийг хайрлахаа мэдэхгүй байна. Иргэд гэр бүлийн харилцаанд ямар өөрөөр ойлтойгоор би аав хүн болж орох вэ гэдгийг мэдэхгүй байгаа тийм. А дээр нь нөгөө үзэл бодол гэдэг юм боловсралтын ялгаа, мөнгө олох чадвар нь муу байгаа учраас эмэгтэйчүүд нь эрэгтэйчүүдтэй голоод байна. Тэгэхээр би наадхан дээр чинь сайн надад нэг юм орж ирлээ л дээ. Одоо юу гэхээр жишээ нь би өөрийнхөө хань жилдээ буюу их нартайгаа амьдраад одоо 10 жил болж штэ. Гэхдээ би нэг ч удаа хайраа гэж дуудаж үзэв. Тэгэж байсан. Гэхдээ маш ховор. А гэтэл одоо ингээд нэг юм юу тий нэг танилцаад үрхэд удаагүй хайраа болчиход байдаг. Тэгэхээр миний нэг итгэдэг юм нь юу гэхээр үгний үнц нэг юм байдаг байхгүй. Нэг үг одоо ингээд хүн хэлнэ штэ. Үг одоо нэг үйлдэл болж үйлдэл нь одоо буцаа зуршил болно ч гэж нэг тийм үг байдаг тий. Тэмтэй л үг өөр амар хүчтэй зэвсэг гэж би боддог. Тэнгүүд одоо нэг юу гэдэг миний хайрлах хүн намайг хайраа гэж дуудаад ингэж өх надад амар гоё энерги өгдөг байхгүй яг ингээд хямрцсан ажлын асуудалтай байхад одоо юу гэдэг миний эхнэр хурж ирээд миний арай зүгээртэй чи чадаштай давж тахад би тэнийс урам авч идэг. А тэнгүү залуучууд зүгээр хайраа гэж хэлсээр байгаа сүулт нь хэрэлдэхтэй өртөл одоо юу гэдэг тэнхтэй дагара хайраа ч гэдэг юм тий. Нэг юм хошигнол байдлаар хэллээ л дээ. Тэгэнгүүт нөгөө нэг хайр гэдэг үгний өөрөх нь үнц амар болсон. Тэгээ сүулт нь яаж жаргах гээд ямар ч гоё үг хэлээд нөгөөт нэмэргүй болсон. Ягд бол үг үгийн хамгийн дээд үг бол хайр гэдэг үг нь өөрөө зүгээр нэг найзаа болсон байхад байхгүй. Тэрийг одоо яг юу гэж бодож байна? Тэр үнэн үү? Тэр бодтой байж чадах уу? Миний бодол юу зөв? За нөгөө бумер генерэш гэд бидэг штэ. Тэнгод та яг бумер байгаад байгаа байхгүй. Тэгэхээр яаж юм нэхэр одоо нөгөө цаг үеийн өөрчлөгдөд штэ. Нийгэм нь өөрчлөгдөд хүмүүсийн хандлага өөрчлөгдөд энэ тийм. Тэгэхээр яг таны над бодож байгаа үнцгийг одоогийн залуучууд харахгүй байгаа байхгүй. А зөв. Тэгэхээр таны хувьд үнцэнтэй байгаа зүйл тэр хүмүүсийн хувьд арай өөр зүйл байгаа. Тэр хүмүүсийн хувьд үнцэнтэй байгаа зүйл таны хувьд өөр мэт юм. Хүмүүсийн харж байгаа үнцэг үнцнийг мэдэрж байгаа байдлаас ялгаа байна. Харин одоо над үнцэн гэдэг үг чинь бас их сонирхолтой байна л да. Яг үнцэн гэж юу юм? Юу үнцэнтэй гэж нэрлэл чинь? Та одоо зүгээр таны ярьсан яриан дээр жишээ авч байгаа шүү дээ. За. Окей. Хизүү байх үед чинь эхнэр чинь нэрээ таны хараа гэж хэлжгаад дуудажгаад танд ором өгөхийн таны хувьд айгүй чухал зүйл болоод байна тийм үү? Тийм я надаа юм түлхэж өгөөд байгаа байхгүй. Энэ хүн надад итгэж юм чинь би чадах шүү дээ ч гэдэм юм тий. Яагад гэвэл тэр хайр гэдэг үгийг олон хилдэггүй учраас байна тий. Тий. За тэгэнгүүт залуу хосод болохоор нэг нэг хайраа гэж байгаа шүү дээ. Гэхдээ хайр гэдэг нь тэнэрлээ боловч цаана дахиад яг тантай адилхан уран авдаг өөр зүйл байгаад байгаа. Өөр та үгнээс урам авж байгаа шиг тэр хүмүүс тэр үг энгийн боловч тэрнээс арай өөр зүйлээс урам авах өөр нэг тийм зүйл байгаа тий. Тэрийг би арай олж харахгүй байгаа юм байна тийм ээ. Яаж ч нэг бумерээр хэрэглүүлдэг юм байх. Тийм яалхаа гарга. Одоо тийм би яг сайн нэг үе шат ярьжсэн шүү дээ тийм. Энэ дээр би нэг лекцүүд дээр бас хошигнод яг тэгэж хэлдэг байхгүй. Одоо дээр үед болохоор монголчууд
хүрээ хүрээ гэсээр гал 30 жил болчиход байна. Тэгэхэд одооний хүмүүс хайраа хайраа гэсээр гал талчаад байна гэж байгаа шүү дээ. Яг хайраа гэж дуудаж байгаа тэр хүмүүсд маань одоо залуу үеийнхэн маань яг үнэн хэрэгтээ хайр гэдгийг мэдрээд тэрнээсээ давсан үнцэнтэй зүйлийг хамт босгож ийн үгүй юу гэдэгт бас амар асуудалтай байгаа байхгүй. Яагаад үе шатын талаар ярьсан бэ гэхээр зүгээр дурдээ цаа хамгийн ихний үе шатны дурлалын үе шат гэсэн шүү дээ. Би энгүүгээр амьдарч чадахгүй. Хоёрхан тасалтын үе тэр нөгөө 2 жилээс дээш болсон хосууд тэр гарч ирж байна. Тэр тухайн үнийхээ одоо тий дутагдaltaй зан чанарууд нөгөө төгс харагдаг байсан бол үсэнүүдийн харж эхэлдэг гэдэг ч юм уу. Тэгээ тэр хүнд надаас гадна гэр бүл болон найз нөхөд ажил төрөл байт юмаа гэдгийг ойлгож эхэлнэ. Бүх цаг хугацааг бит хоёр биш нийгмийн хүрээлэл бас орч ижилдэлтэй юм байна гэдгийг ойлгож эхэлнэ тийм. За ингээд бусад хүрээллүүдээ хүлэн зөвшөөрч ин. За тэгэн гоо за арайч нэг юм бүлээн зөвшөөрсөн ч гэсэндээ төгс харагдж исэн юм төгс бус болоод эхлэхээс асуудал үүсэж байгаа юм. Тэгээ 3 дахь үйлөө орж байгаа. Тэгэн гоот нөгөө зөрчил маргааны үе. Энэ үе дээр залуу осууд маань хөвчлэн салдаг. Шалтгаан нөгөө төгс харагдж исэн эхний үе дээр байсан хүн маань битүү өөсө болцсон хүн харагдаад байгаа юм. Бүр ямар ч баггүйгээрээ таны өмнө зүгээр те зүгээр л хатууч нэг хүн бандажтай унгаад унтж байгаа нь муухай санагдаад эхэлж байгаа байхгүй. Гоё шүү дээ. Яагаад муухай вэ? Тий, тэгэхээр аа тийгэн гута нөгөө тухайн хүний нөгөө хүнээсээ хүлээж ирсэн бас хүлээлт байгаад байгаа юм л та. Тэгээ хосуудын харилцаа хөгжин гэсэн ойлголтыг хамгийн анхны үе дээрээ тэгэж яг таг гацаад хэцээж өөрчлөгдөхгүй гэж бодсноор бас алдаад байгаа байхгүй. За ингээд зөрчлийн үе дээр утгаараа алдсан. Гэхдээ энэ хамгийн багадаа 3 жил үргэлжилдэг. Алдсан хугацаа нь. Тий. Одоо үргэлжлэх. Бас би давцсан байна. Яаж давчих вэ? 30 жил хүртэл үргэлжилж болно. Хамгийн гол. А яагаад энийг хэлж байгаа гэхээр тэр хүүрээ хүүрээ гэсээр гад насыг барж байгаа хүмүүс маань ерөөсөө хоорондоо уулзраа болохгүй маргалцсаар байгаа насыг барчиж байгаа. Цадалтад байгаа юм салдгүй асууд өгдөө шүү дээ. Тийм шүү дээ. Байн байн. Одоо амьд миний мэд хүмүүс ч байна гэдэг. Тийм. Ер нь бол бидний одоо хүрээл донд цаавал нэг зоолтой нэг тийм маргалцдаг хэрнээ салдгүй асууд байдаг байхгүй юу? Нийгэм даяараа байна тий. За, окей. За, үе шатууд ингэ явчих чинь. За тэгвэл одоо залуу хосуудын үйлчлэгээ одоо сэтгэл зүйчийн үйлчлэгээ авч байгаа хүмүүс донд эрэгтэй хүмүүс хэд орчим насны хүмүүс байна вэ? Хэр их ирдэг вэ? Эмэгтэй хүмүүс дээр яг чинхнээс сэтгэлээ нээж яашаад тав. За эрэгтэй хүмүүсийн эрэгтэй хүмүүсийн одоо яг сэтгэл зүйн зөвлөгөө авч байгаа хамгийн их дийлэнх хувийн 50-аас дээш насны эрэгтэй хүмүүс сэтгэл зүйн зөвлөгөө авдаг. Тэгээд сонирхолтой. Яагаад гэхээр насаараа яг ажлын одоо төлөө ажиллаж байгаад за өөрийнхөө аав гэдэг үргээ нөхөр гэдэг үргээ хангалттай хэмжээний гүйтгсэн гэж бодоод явж байтал эхнэр нь өөр хүнтэй олцсон байдаг. Аа за. Тэгээд яг энэ насны хосуудад ерөөхдөө тус тустай гадуур харилцаанд илүү хач холбогдлогод ерөөхдөө гадуур харилцаа нийтлэх одоо тохиолдсон байдаг гэсэн. Тэгэнгүүт эрэгтэйчүүд нь ерөөхдөө сэтгэлээр унаад эхнэрээ яаж буцаж одоо ах вэ? Энэ харилцаа өнөөдрийг хүртэл яг юунд хүрсэн бэ гэдэгтээ дахиж анализ хийх үе нэрсэн байдаг гэсэн. 50. Бас тэр орой байна шүү. Би ч өөрөө одоо зөвөр сэтгэл судлалын шинжилгээ ухааны онлогийг судалдаг байх үедээ бол ийм байна гэж төсөөлөөгөө. А гэтэл практик дээр бол ийм байсан. За одоо жишээ нь залуу эд насны дээр явж байгаа эрчүүдийн хувьд ямар байдаг вэ? 30-аас 40 насны тэд нар ер нь ингэж өмнөөс тусламж гуйх уу эсвэл бардам зандаа хөтлөгдөөд асуудлаа тултална явдаг уу? За 30-аас 40 насныхны хооронд ихэвчлэн гэр бүлийн харилцаанд нас зөвлөгөө авахаас илүү санхүүгийн дандаа асуудалтай байдаг эрчүүд. Тэрнээсээ болоод өрөнд орсон гэдэг ч юм уу эсвэл хангалттай хэмжээний би одоо карьер гэдэг ч юм ажил дээр амжилт гарахгүй байна. Тэгээд одоо санхүүгийн хувьд ер нь бол хэцүү байна гэсэн тийм зүйлээс олж сэтгэлсэн зүйл авдаг. Ингээд үе шатуудын дандаа өөрөө шалтгаантай байгаад байна. Тийм үүс одоо би жишээнд чи өөрөө ямар зөвлөгөө өгдөг би мэдэхгүй л дээ. Тэгэхдээ би болохоор яг тийм залуучуудад зөвөр миний найз өрөөл байдаг тийм. Тэгэхээр тэдрэг одоо юу гэдэг карьер хөгжиж гэдэг юм мөнгө хөгж ажиллахаар угаасаа яг нэг тийм юм болоод идэв юм шиг санагдаад идэв шүү дээ. Зүгээр би зөвлөгөө өгдөг хүн биш л дээ. Тэгэхдээ зүгээр тийч хэлмээр санагдаад идэв. Та нар ингээд ажиллах хэрэгтэй бит нэг юм карьер хөгөөд зүгэл мөнгө хөгөөд ээ л дээ. Яг ингээд бодит нэг юм үн цэнэ олоод авчих юм бол тэр нь илүү сонирхолтой байдığım шиг
Тэгээд хүн тэрнийхээ төлөө ингээ явахаар тэтэр дэргүй нөгөө хойноос нь ингээд урамшуул ирч идэг тий. Юу гэдэг одоо өдрийн 14 5 цаг ажилладаг хүн бол дандаа нэг ямар нэгэн байдлаар үр дүнд хүрэн штэ. Тэр чи ягаад гэвэл хичээж байгаа хэрэгээр буцаад бас нэг шагнах магнах тий. Тэм тавлын мавлын байх байлгүй тий. Тэгэхгүй ингээ нөгөө ажлын 8 цагт яваал тэгчээл болохгүй юм бүтгүй нэ гэдэг хэцүү л ахал та. Окей. Өөр. За тэгээ тэрний бас яг ерөхий зурглалаар нь ингээд харах юм бол яг шалтгаан юу гэдэг вэ гэхээр яг зүгээр одоо өнөөдрийн нийгэмд гэх юм уу ихэнх залуучууд маань яг мөнгөний төлөө ажиллаад байна. Хэлбэр талаасаа яаж харагдах нь маш чухал байгаа тийм. Тэгэхээр нийтлэг яг тэр хүмүүсийн санаа зовж байгаа асуудал юу вэ гэхээр бусад хүмүүс намайг юу гэж харах бол бусад хүмүүсийн нүдэнд би ямар болж харагдах вэ гэдэг дээр л ач холбогдол өгөөд байгаас биш. Миний амьдралд яг юу чухал байна гэдгийг анзаарахгүй яваад байгаа нь хамгийн харамсалтай байхгүй юу? Тэр одоо хүртэл арилаагүй гэж юм. Арилаагүй. Одооны залуучууд хүртэл байна. Байж гэнэ үү? Гэхдээ зөвлөгөө авч байгаа хүмүүст бол нийтлэг байдлаар харагдаад байна. Харагдаж байна үү? Одоо манай үеийнхэн ч яг нэг жоохон тим байсан санагддаг шүү дээ. Зүгээр яг одоо нэг 30-35 насны одоогийн 30-35 настай залуучууд одоо гэдэг нь 20 насндаа ч юм уу 20-25 насндаа ийм бүх юмтай юм шиг бутлал боловч ардталтай амар том асуудалтай явддаг байсан. Уухан байхгүй тийм ээ. За, окей, тэгвэл чам. Үе шат. Төсөглийн үе шат. Хизээ эвлрээд байна тийм. Тэр хосууд маань хизээ нэг учир зүгээ олоод эсвэл хизээ нэг ингээд асуудал нь шийдэгдэт байна вэ? 3 дахь үеийн одоо 30 жил хүртэл үргэлжилнэ гэдэг шүү дээ. Тийм. Тэгэхээр 3 дахь үеийг давх хамгийн том зүйл маань төвчээр. Төвчээр аль аль талаасаа? Аль аль талаасаа? Зүгээр л ата хэлгсэн үгээ залгиж сурахаас эхэлж байгаа байхгүй. Эрэгтэй эмэгтэй хоёрын аль нь илүү төвчтэй байд? Яг энэ төр нь гэх одоо юу байхгүй. Одоо ийм за эрэгтэйчүүд нь илүү төвчтэй эсвэл эмэгтэйчүүд нь илүү төвчтэй гэж хэлэх нөхцөл байхгүй. Яа тэгэхээр аль аль талаасаа хоёулаа зэрэг буулт хийж ижил ер нь харилцаа эрүүл байгаад байгаа байхгүй. Одоо нэг ийм асуулт өгдөө штэ. Хоёулаа аль юм баг? Хоёла хүнд бууж өгдөг. Аа. Тийм хоёр хүмүүс бол бас л хэцүү. Тий. Аа, тэгэд яг наадах чинь энэ зөрчлийн үеийг давхгүй бол саталтанд хүрээд байгаа байхгүй юу? Аа. Хамгийн гол нь. Кимото ихэнх хосууд маань юу гэж хараад байна гэхээр за, боли бүтгүй мэн. Хоёла зүгээр л салъя. Аа. Угаасаа чи чим би чим гэд болчдөг. За, ингээд саталтаар төгсөж болно. Аа, үгүй бол за, хоёла ийм зантай юм байна аа. Тэ. Хоёлаа ярилцаагаа авчвал хэрэгтэй. Тэхийн тулд хоёлаа ийм алхмыг хийх хэрэгтэй. Чи ийм үед нь ингээд амаа татаад сурчих хэрэгтэй. Би энэ үед нь ингээд үгээ татаад сурчих хэрэгтэй. Жохон зэрлэг хэлэхэд ийм. Яг иймэрхүү байдлаар нөгөө харилцаагаа авч үлдэхин төлөө хоёлаа хамтын алхам хийжээж энэ харилцаа үргэлжлэнэ. Уггүй бол ядаж хин нэг нь санаачлаг гаргаа те. За хоёлаа төргөө ууртай шүү хайраа. Тэ би ингээд хайраа гэдэг юм ээ. Яг нөгөө манай бөмөр үе биш үү? Би яг зүйд үеийнх нь аа. Яаж ч гэдэг нэг хайраа гэдэг үг орж ирээд надад над хайраа гэдэг үг чинь амар эмзэг сонсогдлоо те. Тэ тэгэхээр яг ийм үедээ одоо нөгөө маргааны үедээ зөрхийн ухаантай төрөлж буулт хийж эхэлж байгаа байхгүй. Гэхдээ хоорондоо тайлбарлаад ойлголцох хэрэгтэй. Би ийм үед ингээд алтай гаргад имэн чи тийм үед ингээд алтай гаргад имэн гэдэг шударгаар хүлийн зөвшөөрөөд за хоёлаа ингэдэг учраас цаашаа яах вэ гэдгээ ярилцаж сурахад болоод байгаа юм. Голч хул юм болчиход шүү дээ. Аа тэгээд яг өсвөр насныхан дээрээ тулаад ярахаар энэ хайрын харилцаа нь угаасаа гээд нэг юм цөдэн засаагаар тавьж байгаа юм шиг ингээд үрлэлтэл тусчдаг. Яг нөгөө балсарын үе маань эхлэл тийм шүү угаасаа тэр балсар би ч гэсэн одоо яг тэр балсар үед дээр чинь явж явахдаа боддог байсан их нартай хилжлээл хоёлаа ер нь хэрэлдэх болов юунаас ууж хэрэлдэх бол гэж бодож байсан. Одоо өнөөдөр энэ өндөрлөөс хахад хүүхдтэй байж дээ л гэж бодож байна. Тийм үү хэрэлдэх нэтэл бараг зодолтаад байгаа юм шиг гэдэг. За окей. За тэгэхээр одоо ингээд нэг 30 40 настангуудын сэтгэл санааны 50 наснуудын сэтгэл санааны хугарал гэж яваад байна тийм ээ. Тэр ерөнхийдөө ирчүүд гэдэг хүмүүс ер нь сэтгэлээ үтхэр тэнхээд юм байд юм бэ. Тэнхээний одоо яг өнөөдөр нийгмийн залуучууд маань сэтгэлийн тэнхээ гэдэг юм их ер нь хэр дааж чадчихэ. Тэгэхээр нөгөө сэтгэлийн тэнхээ гэдэг үгний цаана ямар утгаа ойлго явж байгаа гэхээр зоригийн процесс буюу хэр зоригтой байх тэр хүн асуудлыг хэрхэн даван туулах чадвартай байна гэдгээс л шалтгаалаа сэтгэлийн тэнхээ гэдэг зүйлийг ярина. А тэгэнгүүт эрэгтэй хүн сэтгэлийн тэнхээтэй байна гэдгээс илүү
эрэгтэй хүмүүсийн сэтгэл зүйн онцлог нь ямар байна гэдгийг ярьсан илүү дээр багт юм уу. Тэр эрэгтэй хүмүүс одоо юу гэдгийг альва зүйлийг илүү том агуулга талаас нь одоо арай хол их хараад байна. А тэгэнгүүт одоо эмэгтэйтэйгээ эцсийн зорилго маань бид хоёр хаашаа явж гин гэдэг ч юм уу те илүү их том талаас нь бид хоёрын харилцаа зүг зүгээр гаш тэгэл өдөр тутамдаа нэг жижиг сажиг зүйл дээр анхаарал хандуулахгүй ажилтайг явж итл ихнэрэн гэрте ирсэн чи говцсон сож идэг те гэтэл эмэгтэй хүн яг эрэгтэй хүнээс юу гэсэн юм гэхээр ерөөсөө эмэгтэй хүний сэтгэл зүйн онцлог нь илүү их жижиг деталь дээр ач холбогдол өгдөг. Шэгүн яагаад над эмэгтэй хүн ч гомдод те. Харин тэгээд би яг ирчүүдэд төлөөлөд асуумаар санагчлаа. Юунд хондод өгдөө. Үгүй харин тэгээд нь штэ. Адуу тайлбарлаа тэгээд. Сэтгэл зүйн онцлогоос нь шалтгаалаад байна. Ерөөсөө тухайн акшн, тухайн одоо яг одоо тэр одоо эрэгтэй нь өөрт нь яг ямар мэдрэмж төрүүлж байгааг гэдэг дээр ач холбогдол өгдөг байгаа байхгүй. Одоо хичнээн ядарч орж ирсэн ч гэсэн өдөржингөө болсон үйл явдлын эмгтэй хүн нөхртөө ярих ч юм уу сэтгэлээ нэг ч юм уу эсвэл хамтдаа сайхан энийгээ цайгаа уух байтал эрэгтэй нь өөрийг нь тоохгүй ярваагаа суудаг ч юм уу эсвэл удирдлага бариа чимээгөө суух нь эмгтэй хүний хувьд аимшигтай мэдрэмж ахгүй. Яагаад би одоо тэр чинь нэг төр зүрийн амралт шүү дээ. Яг үнд өдөржингөө ингээд ажил явж ирж байгаа нэг 10 минут зүгээр ингээд буудан дээр ингээд ялхаагаа суумаар байгаа байхгүй. Тэ тэд уурлаад байдэн юунд уурлаад байдэн хажууд нь ингээд амьд минь гэлтэйгэл байж илвэ шүү дээ. Мэлтэйгэл тий. Тэгэхээр илүү их нарийн жижиг деталь төр ач холбогдол өгөөд тэн тэрнээсээ үүдэлтэйг эмгтэн хүний сэтгэл зүйн онцлог угаасаа сэтгэл хөдлөл ихтэй байхгүй. Тэр нь юутай холбоотой юм гэхээр сар болгон юм ирдэг дээ. Тэгэхээр тэрний нөлөөгөөр эмгтэн хүн сар болгон сэтгцэн хөвд хөөрөл сатлын процессор бүр байнгын юм одоо докторгүй байдаг гэсэн. Харин тэгэхээр их нэртэйгээр нь тэрийг цуг хөдөлчөөд яг тэр үеэр нь загсан л явахгүй юм шиг байна тийм. Эсвэл хөлөөгөр явж. Тэр энэ зүйлийг намдаадаг ч гэх юм уу. Одоо яг энэ чинээс миний нэг дараагийн асуулт гарч ирээд байна. Тэрний юу гэхээр залуу хосууд нэгнийхээ орон зай гэдэг юмыг юу нь ойлгохгүй. Хуу хүний орон зай гэж байгаа шүү дээ. Хосуудын яг уу харилцаа гэж бол байдаг тийм. Хамтын амьдрал сайхан байна. Гоё байна. Гэхдээ хуу хүний орон зай гэдэг юмыг яаж ойлгох юм болов? Монголд одоо тэр хэр хүмүүс тэр хэр ойлгодог вэ? За, хуу хүний орон зай гэдэг бол Монгол хүмүүсийн сэтгэл зүйн онцлогт ерөөсөй байдаг. Одооноос л би болж байгаа. Тийм үү? Яа тэгэхээр бүрэн гэрт амьдардаг, хамтач нэгэмтэй, биенийхээ асуудал бүр гэр бүлэрээ хамаатан садангаар оролцдог. Хадам аав ээж нь амьдралын яаж авч явахыг зааж өгдөг. Үгүй тэгэхээр ямар юмний хувийн орон зай гэх юм бэ? Яг бодоод энэ зүгээр сууж юм л. Тэгэхээр нөгөө ээж аваас өгсөн бидрийн нэг өгдөл код байгаа шүү дээ. Тэгэхээр хувийн орон зай гэдэг зүйлийг бол бид нар ерөөсөө мэдхгүй. Одооноос харин өсвөр насны generation Z-ийнхэн бол хувийн орон зай чамаг гэх юм аа. Харин би яг тэгж бодоод байгаа байхгүй юу? Ер нь залуучууд өөрсдөө нэгнийхээ хувийн орон зай гэдэг юм юм мэддгүү, мэдэрдгүү тий. Тийм болохоор буцаагаад одоо ингэ нэг тийм асуудлууд үүсээд нөгөө нэг яагаад чи надад хайргүй болчлоо гэд ойлгоод өгдөг юм гэдэг чууд. Яагаад тэгэхээр нөгөө эрэгтэй нэг тусдаа нэг ганцаараа нэг 10 минут амьдлаа бодоод ажиллаа бодоод дурс туцааныхаа амиг бодох гээд штэ. Тэмүүт энд нь одоо ингэ хүлэн зөвшөөрч чаддгүй ч юм уу тий. Тийм юм болоод. Одоо гадаад гэх юм уу эсвэл Америк гэдэг ч юм уу зүгээр миний мэдж байгаагаар бол эрэгтэй хүмүүс нь арай өөр одоо юу гэдгийг гадаад Америк эрэгтэй хүнийг ингээд Монгол хүнтэй уулзуулах юм бол эрэгтэй хүмүүс нь амар сэтгэл хөдлөлтэй ер нь харж ирсэн юм шиг нялцгаа гэдэг ч юм эмзэгч юм шиг харагддаг шүү дээ ингээд хитрхи яриач юм шиг. Тэр нөгөө Монгол эрчүүд өөрсдөө багаас нь ерөөсөө хүүхэд эрэгтэй хүүхдтэй ярилцаж сураагүй байдг нь эргээд эрэгтэй хүн өөрийнхөө асуудлыг өөрөө шийдэх хэрэгтэй, өөрөө энийгээ даван туулах хэрэгтэй гэсэн юм код байгаа даа. Тийм учраас эрэгтэй хүн өдөржингөө ядарсан гэдэг ч юм өдөржингөө асуудалтай байсан тэр асуудал ганцаараа байж таван тулаа сурцсан нь эргээд нөгөө их нартагийн ярилцах тийм дадал хөвчлэг өөртөө бий болгохгүй нь харилцааны зуршлыг бий болгоод байна л та. Тэгэхээр эрэгтэй хүн гэхээр л ерөөсөө юм чимээгүй ганцаараа хувийн орон зайтай тийм байх албагүй. Тэгэхээр дуугаа гэхээр бас болохгүй. Дуугаа өнөө даадах найтагч дуутай байхаар бас болохгүй. Өнгөрөөгч нь гэдэг шиг тийм юм болоод байна л та тий. За окей. За ингээд манай подкастын ингээд эхний дугаар сайхан амжилттай бол энэ дэр бол ярих юм их байна. Залуучууд бас нэлээд сонирхох байх гэж бодож байна. Ингээд дараа дараагийн дугаарыг манай хин Амина Чойма хоёр маань өөртөө ингээд аваа явна. Тэгэхээр энэнийг сонссон залуучууд маань коментэр асуух асуултуудаа сайхан бэлдээд бичээд байгаарай. Бид нар лөө бас хандаж болно. Бид нар тэр болгоны дараагийн подкастн дээр энэ хоёроос за болохгүй бол би асуултуудын 50 тэгээ нөр маань хариулах байх гэж би бодож байна. За ингээд өнөөдөр ирээд инхтийнхаа дугаарыг бичлэгт орсон та хоёртай баярлалаа.
За, бид хоёрыг өрсөнд баярлаа. Хөтлөнд баярлаа. Дараа дараагийнхаа гоё подкастуудыг гоё авч яваарай гэж амжилт хүсье. Тэ мэ? Баярлаа. Баярлаа. За, баярлалаа.